84 метр квадратад орж ирсэн байна. За, нэг давхар бол одоо металл панелаар хийгдсэн. За, хоёр давхартаа бол одоо C панелаар хийгдсэн. За, дулааны алдагдал бол байхгүй. Мөн одоо 84 метр квадрат энэ өрөө бол одоо маш их тоглог. Ер нь одоо маш сайхан юм байна. За, тэгээд дээрэс нь байшин бүрт бол одоо сертификат гарч байгаа юм байна. Сертификаттай учир одоо банкны бүх төрлийн ногоон зээлэнд бол хамрагдах боломж нь бол бүрдэж байгаа юм байна. Дээрэс нь одоо та хувийн одоо газар эзэмшилтэй болно гэсэн үг. Жишээлбэл, энэ хотгоны, за, энэ 84 метр квадрат энэ амны орон сууцыг авснаар танд одоо яг тухайн орон сууцны амны одоо орон сууцны газрын гэрчлэг нь бол гарахаараа бол одоо бүрэн дүүрэн давуу талуудтай юм байна. Мөн дээрээс нь одоо нар болон салхины эрчим хүчийг ашиглаж бол одоо бас эрчим хүчээ шийдсэн гэдгээрээ олон олон давуу талтай эко найрамдал хотхныг бол танилцуулж байна. За, эко найрамдал хотхны, за, гол одоо нөгөө хан, за, бусад одоо зүйлүүд хийж байгаа манай SIP панел нь бол одоо энд байгаа маань. Тэр SIP панелыг манайхан өөрснөө бол одоо яг эндээ үйлдвэрлээд гаргаад одоо хэрэглэж байгаа маань. За, энэ бол одоо энэ SIP панел бол одоо маш их нэгтаршилтай. За, 23-аас 25 кг жингийн нэгтаршилтайгаар бол одоо ингэж хийгдэж байгаа. Ийм автом бол одоо манай SIP панел байна. Өөрснөө хийж, за, энэ хотгонд амны орон сууцндаа бол одоо бүрэн ашиглаж байгаа гэдгээрээ давуу талтай байна. За, эко наримдал хотгоны бас нэг давуу тал бол одоо энэ амны орон сууцныг барихтаа хэзээ ч одоо шавар зуурдаг, нөгөө бетон зурж одоо хундаан цутгадаг энэ технологи бол одоо ард хоцорсон байна. Тэгэхээр ямар технологиор одоо шийдсэн бэ гэхээр энэ харагдж байгаа гадсан суурьуд одоо эко наримдал хотгоных нь амны орон сууцны суурийг бол одоо хундаамыг бол одоо хийсэн гэсэн үг. За, одоо жишээ нь энэ гадсан суурь бол одоо цэвдэггүй өрсөн дээр, за, ингээд ийшлээд явбал одоо 70 грамм чигтэй болоод ирэнгүүт энийг одоо цэвдэхтэй өрсөн дээр ашигладаг. Ийм одоо хоёр төрлийн гадсан суурьаар эко наримдал хотгоны маань хундаамууд бол одоо цутгагдаж сүндэрлэн боссон байна. Эко наримдал хотхон Улаанбаатар хот Сонгон найрхан дүүргийн 34 дугаар хороо Баянголын аманд бол байрлаж байна. Хойшоогоо сайхан битүү нарсан ойтой энэ сайхан газар одоо 36-аас 84 хүртэлх метр квадратны сонголттой. За, ингээ 1 метр квадратын үнэлгээ бол одоо 2 сая 300 мянган төгрөгийн үнэлгээтэй. За, ингээ та одоо нэг амны орон сууцны нэг байшин авснаар шууд тань дээр байшин дээр ч юм шууд одоо өөрийн гэсэн газартай. За, ингээд одоо энд машины зогсоол, нийт эзэмшлийн талбай, хүүхдийн өдрөө өнжүүлэх төв, дэлгүүр, бүрэн одоо камерын дор хараа хяналт, харуул хамгаалалт нь одоо шийдэгдсэн, банкны ногоон зээлэнд хамрагдах боломжтой гих зэрэг одоо дулаан алдагдал бол байхгүй, нар салхины эрчим хүчээр шийдэгдсэн. За, ингээд өвөл, зун, хавар, намар гэсэн дөрвөн улирлалд бол дөрвөл нь бол байх юм бүрэн боломжтой эко наримдал хотхныг бол танилцуулж байна. За, ингээд үнэхээр бол одоо бас цэвэр агаарт байгалийн сайханд бол одоо ийм сайхан хотхон бол байна. Жишээлбэл, энэ байшин харуул одоо өнгөний зохиолдлогоо маш гоё байна. Дээрээс нь одоо энэ байшингийн яг одоо хэлбэр хийц, өнгө үзэмж гээд бол үнэхээр юм бас гоё үзэмжтэй, мөн одоо гоё шийдэлтэй ийм одоо дөрвөн улирлын амны орон сууцуд бол одоо эко наримдал хотгонд байна.